Цахилгаан халаагуур стандартын дулаалга хийн төлж сайжруулсан зөвх хэрэгэлдэг айл өрхөдөд цахилгааны үнийн урамшуулал олгох ажил өнгөрөгч 2011 оноос эхэлсэн. Иргэд гал төлж утаа гаргахгүйгээр гэр орон сууцаа цахилгаанаар халаасныхын төлөө улсаас нийт шөнийн цахилгааны хэрэглээнийх нь 50% хөнгөлдөг байсан. Нэг айлд том жижиг орон сууцтайгаас ашилтгаалаад 30-40 мянга, за ихтэй 80-100 мянган төгрөгийг хэмнсэн бодит ажил олж байсан юм. Гэтэл төсөв хүндэрсэн гэсэн үндслээр төсөвт энэхүү мөнгийг хөнгөлөлтийг суулгаж өгөөгүй байна. Иргэдийн тухайд он гараад эхний 1-р сарын мөнгө өндөр гарсанд бухимдалтай байгаа. Байнгын хөнгөлж дэмжинэ гэсэн боловч цахилгааны үн нэмэгдэж, за дээрэс нь хөнгөлт нь байхгүй болохоор маш өндөр төлбөр гарч байгааг иргэд энхүү хэлж байна. Тэр цахилгаан халаан чи яг төсвийн зөвхөн чи хэрэгжилж байгаа байхгүй. Тэгтээ тэр төсвийн зөвхөн чи өдөртөө очихгүй. Тэгэхээр тэр цахилгаан бол мэдэхгүй. Ах чи одоо 14 он нодлонгоос нодлон үйл цахилгаан халааж эхэлсэн баг. Шинэ байшин барил. Тэгээд нодлон бол нэг хамгийн дээд нь 240 мянга гарч ирсэн. Тэгээд сая 1 сард манайх чи энэ жил 1 сард 310 мянга гарч байгаа байхгүй. Сая цахилгааны үнэ нэмэгдлээгээд. А тэгээд өмнө 12 сард болохоор 140 мянга гарч ирсэн юм шиг гинт хүмүүр нэг нугараад тэгээд зүгээр 310 мянга л гарч. Хөнгөлтөн даамгад их ерөөсө хамрагт маань тэнд болохоо ачаалт их байгаа. Трансформатор хнашаад их байгаа. 112 өвтө байгаа. Хөнгөлөхгүйгээд нодлон өнгөлөрийн өнгөлөг энэ жил дахиад утсан бас хөнгөлөхгүй. Тэгээ одоо ийм үнэтэй ингээд 300 мэд гараадах юм бол одоо цахилгааны алах ямар ч шаардлага байхгүй л байна. Ингээд галдаг юм доллар тийм үед. Цахилгааны үн нэмсэн дээрэс нь одоо хөнгөлөлт нь ингээд зогсчоор танаа хувьд одоо ямар хэцүү байна? Хоёр өрөө тэр чинь халаахад бас нэлээх зардал гарч байгаа юм чинь. Тэ? Тэгэхэд бас үнэндээ бас төр засгүй зөв зохион байгуулалт болох асуудал шүү дээ уулаас. Болохгүй юм байхгүй шүү дээ уулаас. Урд нь болж исэн юм гээд гинтэл болохоо байчна гэж байхгүй шүү дээ. Бид хэд одоо энэ жил өхөө байлангууд дуухан халааж байгаа юм чинь. Тэгвэл одоо 2-3 манай хүүгийн хас хажууд байдгийн. Тэг болохоор 2-3 айл одоо зэрэг тэр юу гэж өгч чадахгүй байгаа юм чи. Цахилгааны төлбөр өгч чадахгүй. Тэгээд 100 халаацсан одоо. За буцаагаад нүүрсээ төлдөг болсон үлж эхэлсэн юм чи. Нөгөө талдаа цахилгааныг аваад айл өрхүүдэд түгээдэг Улаанбаатар цахилгаан сүлжээ төрийн өмчит компани за энэхүү байгууллагад иргэдээс ихээхэн гомдол ирэх болсон. Одоогоор нийслэлд нийтдээ 69,800 иргэн айл цахилгаанаар халаалтаа шийдсэн байдаг. Үүнд зориулаад өнгөрсөн жилд улсаас 806 тэрбум төгрөгийг олгож байжээ. Харин энэ 2015 онд цахилгааны хөнгөлтийн зөрүү болох 5 тэрбум төгрөг хэрэгтэй байгааг улсаас шийдэж өгсөнгөө. Нэгэнт мөнгө орж ирээгүй учраас хөнгөлөх боломжгүй болсон. Иргэдээс бүтэн цахилгааныхаа төлбөрийг авахаас өөр гарц байхгүй гэдгийг Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээ төрийн өмчит компаниас хэлсэн юм. За тэгэхээр удаа үргэлжлээгүй төрийн бодлогын гайгаар иргэд халаасан дах хэдэн төгрөгөө цахилгааны төлбөрт өгөө дуусах бололтой. Товчхондоо төр утаа багасгах хэсэг нь хамаа алга хитвчээ хэмнцгээ гэсэн горимж шилжээд байна. Харин үүнд иргэд туйлдаж үгээ барж байгаа юм. Энэ өвөлдөө гайгүй мөнгөтэй нэгэн цахилгааны мөнгөө төлөө дуусна. За харин ирэх өвөл 69,800 айл нийслэлийн утаанд нэмэр хамжаа болох нь.